За, hi guys, өнөөдөр гомшгээр хэдүүлээ тоглоомоо. За, сүүлд чинь цагдаагийн машин зашин хийгээд дууссан. Тэгээд ер нь бол тэгээд амьдрал хэлдэг юм дөө. Машинаас л хэлдэг. Яа, миний машин тэр янз юм шиг. Тооц дурсал. Ийм байвал гоё юу? Ийм байвал гоё юм болов уу? Аль нь ч хамаагүй л. За, дугуй хос болсон. Наалт болцсон, өнгө болцсон. Та хоёулаа нэг газар сонгосон юм биш үү? Тоогоо яриад хангаад тэгэхээр яг л миний хүсэж байсан. Харин тийм дараа би сонгосон байхгүй юу? Би намайг дагаж дуурайгаад чам. Юу гэж тэ хөө? Миний өрөөнд Минийх рүү орж иж болбоо. Минийх бүр аймар гоё дарга. Яа, ингээд сурталчилгаа эхэлдэг. За, жогромнохоо. За, дарга ийшээ сууж. Эднийг байна дарга. Шинэ жилийн За, алаа. Одоо зүгээр шууд очил мөргөөд авна. Яа. Жоохон гацаад байна. Утас муц жоохон гацаж байна. Яа. Ногст сайхан мөргөдөг юм шүү дээ. Бингуй. Бингуй. Миний машин <gasps> та нар цагдаагаар оролдоод юм шүү. Одоо цагдаа та нарыг барина. Миний камер зүгээр болохгүй маа яах вэ? Маа хит 20 яах юм? Контент. Миний контент гэж юу гэдэг шиг. Йоо, сая тэр муу шарыг мөргөөд авчихсан чинь миний утас гацаад. Яа. Та нар бас би бас нэг пост оруулсан. Тэрний доор та нар ямар тоглоом тогломоор байгаа те хүссэн тоглоомынхаа нэрийг тавиарай. Би тэгээд тэр чинь боломжтой болохоор сонгож монгож аваад татаад тэгээд тоглож үзнэ. Би School Boy Runaway тоглолт юм болов уу гэж бодож байгаа. Тэгээд яаж яхад миний утсан дээр татаж болдоггүй болохоор хэцүү. Минийх ч нөгөө Redmi Samsung дээр л болдог. Минийх ч нөгөө Redmi болохоор болохгүй. Одоо камер зүгээр болж шít. Миний камер сая жоохон өнгө мөнгө нь буруудаад сонин л юм байсан. Маа уцаа минь барахгүй шүү. Яг намайг мөргөх хичээл ашигдсан чи цагдаагийн машинаар оролдоод дэмий шүү гэж би хэлсэн шүү. Тэр мөн устдахгүй юм бах та. Тэр нэг яваад байгаа юм би. Яваад байгаа юм би. Устчих. Маа. 10 кил яах юм? 10 кил. Энийг л эвдэлчмээр ах энэ машиныг. Хогч нь. За, миний нөгөө ар талын хамгаалалт мамгаалт эвдрээ дуусчих шивтэй. Маа ёо. Е хүрээ. Утас гацаад байна яах вэ? Тоглоом тоглохоор угаасаа ингэчдэг юм аа миний утсаараа. Бичлэг хийх болохоор л ингээ гацаал хэдий. Тэр нэг минь янзлах гэж нэрээ. Галаар отроо биш яах юм. За, турбогоо ашиглаад явъя да. Ер нь энэ явах эд анги тэрэн дээрээ ер нь энийг ашиглаж цаа 50. 58 хасагдсан. За, нэг машин эвдэрсэн шүү. Маа. Миний машин одоогоор бол гайгүй. Тэгээд ер нь бол гайтай л машины гай зовлон дөө. Өө, нурдлын энэ борогийн борош ямар лайт. Али энийг мөргөчмөр юм аа. Цагдаагийн машинаар оролдоод юм шүү. Би бол ялан та нарыг. Та нар бол суга бацаанууд гэдэг. Оо, тэр нэг юм чи одоо ямар гүйцэтгэхгүй юм бэ? Цагдаа ардаас нь хөөгöd тах чинь. Мэ. Мэ. Баригдчихаач тээ. Мэ. Оо, за намайг сая мөргөж байгаа юм уу те? Яа, хоёрт орчлоо. Машинаа сайжруулъя да. Йоо, ямар би энийг авъя гэж бодож ирсэн. Тэгээд аймар энэ аймар хүч муутай тэгсэн мөртлөө их хурдан. Ер нь бол их амь багатай бөх биш гэсэн. Тиймэрхүү. Оо, юу вэ? Юу excuse me лүү орчих. Дугуйны хамгаалалт гэж байдаггүй юм бах та. Ямар тэнэг тоглоом бэ гэдэггүй. Энийгээ гоё янзалчих юм бол 2000 төгрөгөөр энийг авах боломжтой. Энийг чи авахаар тэгээ надаа юу өөрчлөгдөх юм? Аа, ар тал мартал тэгээд хамгаалалтын каск юм хэвээр л байна да. Тэгээд хамгийн гол нь ингээ өнгө цүсийн яаж яхад мөнгө хүрдэггүй. Моторын соли гэхээр. Энэ бас хөөрхөн машин. Энийг авна. Энэ бас их хурдан амь муутай. Энэ бас надад таалагдаад байгаа. Энийг авъя гэж бас бодож байна. Энийг авчвал бүр ална шүү дээ. Яа, чихвч жоохон ингэж юм манайхаа. Сайжруулалт 100-аас 16 гэж юм заяа. Энэ 17 100 машин байгаа юм байна заяа. Тэгээд одоо ингээд 100 машины яг 18 том машины энэ их амь бүхтэй машин биш үү? Урд талын мотор нь уг нэг хүч муутай юм байна. Хоёр дугуйны хүч нь бүр алж шít. Бүр дүүрсэн биш. Яа, алд юм байна. Энэ маш их гоё юм байна. Энийг өнөөдрийн бичлэгэн дээр чадвал авнаа. Чадахгүй бол авахгүй. Өнөөдөр чадвал тэр машиныг авчт юм уу? Аа, энэ сүрчил учрал ямар хэцүү. Би нөгөө нэг юм багадаа нэг юм жолооны сургалт мургалтын юм тоглоом тоглож чаддаггүй тийм сонин хүүхэд байсан байхгүй. Тэгээд одоо болохоор бодохоор болохоор нэг юм машинтай тоглоом сонирхдаг болчхоод идэв. Би бас машинтай ийм гоё гоё тоглоомоор бас бичлэг хийе гэж бодож байгаа. Тэгэхдээ надад тийм бичлэг хийх гоё машинтай тоглоом олддоггүй юм. Бүгдээрээ жоохон хүүхдийн 3D юм. Нэг хачин хачин юмнууд л байдгийн. Энийг татаад бичлэгэндээ оруулвал яах вэ? Home stage. Одоо ер нь буудалцдаг тоглоомоор бичлэг хийхгүй лээ. Тэгээд яг уу миний бодол ч яг уу та нар комментэн дээр бичээл өөрсдийнхөө хүслийг хийхгүй юу? Яах юм? Ийх юм гоё машин авах юм уу яах юм те? Өнөөдрийн тоглолтон дээр тэр машиныг авчт юм уу чадвал. За сайхан машиныхаа. Өө за энэ утас буцаад байна. За тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзъя. Түр баяртай, guys.